Microsoft Form ашиглан цахимаар шалгалт өгөх зааврыг танилцуулъя. Юуны төрөнд та дурын хөтөж ашиглан Монгол Улсын их сургуулийн албан цахим шуудан руу нэвтэрч орно. Үүний дараа дэлгэцийн зүүн дээд хэсэгт байрлах Appendix-аас Forms хэсэг рүү нэвтэрч орно. Forms руу орсны дараа My Forms, Share with Me, Group Forms гэсэн талбарууд харагдана. My Forms хэсэг нь өөрт хамаарах форм болон шалгалтын асуулт үүсгэхэд тохиромжтой. Шалгалтын холбоосыг хүлээн авсан дурын оюутан шалгалт өгөх, заавал Монгол Улсын их сургуулийн албан цахим хаягтай оюутан шалгалт өгөх зэрэг боломжуудтай. Group Forms хэсэгт таны байгаа группийн жагсаалт харагдана. Жагсаалтаас хамаарах группийг сонгон тухайн бүлэг дотор асуулт болон форм үүсгэсэн тохиолдолд тухайн группт байгаа бүх гишүүд хандах засварлах боломжтойг анхаарна. My Forms дотор хоёр сонголт байх бөгөөд New Form нь судалгаа авахд тохиромжтой. Харин New Quiz нь шалгалтын асуулт бэлтгэхэд тохиромжтой. New Quiz-ийг нээхэд Questions, Responses талбарууд харагдах бөгөөд Questions нь цахим шалгалтын асуулт хариултыг оруулах хэсэг, Responses нь шалгалтын үр дүнг харах талбарууд юм а. Questions хэсгийн эхний мөрөнд шалгалтын нэр, шалгалтын хугацааг оруулж өгнө. Тухайлбал Монголын төв, явцын шалгалт, лав гараг 11 цагаас 12 цаг 30 минут гэх мэт. Хоёр дахь мөрөнд дэлгэрэнгүй мэдээллийг оруулах талбар байна. Жишээ нь шалгалтын эхлэх хугацаа лав гарагийн 11 цагаас эхэлж 12 цаг 30 минутад дуусна. Шалгалтын хугацаа дуусгаас өмнө шалгалт дуусгах Submit товчийг дарсан байхыг анхаарну зэрэг оюутанд анхааруулах мэдээллүүдийг оруулж болно. Add New талбараас асуултын төрлийг сонгоно. Choice талбар нь нэг болон олон хариулттай тест бэлтгэх бөгөөд дараах боломжуудтай. Зураг, видео оруулах. Add Option буюу хариулт нэмэх. Хариултанд тайлбар оруулах. Зөв хариултаар сонгох. Points хэсэгт оноо оруулна. Multiple Answers хэсэгт хариултын төрлийг сонгох ба нэг асуултад нэг хариулт, эсвэл нэг асуултад олон хариулт сонгох эсхийг шийднэ. Required хэсэг нь оюутан асуултад заавал хариулт өгөх шаардлагыг тавих юм. Өөрөөр хэлбэл оюутан тухайн асуултыг заавал хариулснаар шалгалтыг дуусгах хэрэгтэй болно гэсэн үг. Баруун доод буланд байрших 3 цэг бүхий талбарт Shuffle Options буюу хариултыг санамсаргүй дарааллаар харуулах, Drop Down буюу хариултыг жагсаалтаар харуулах, нэг зөв хариулттай үед хэрэглэнэ. Mat буюу математикийн томьёо оруулах, Subtitle буюу дэд гарчиг оруулах сонголтууд байршина. Add Branching буюу хариултын сонголтоос хамаарч дараагийн гарах асуултуудыг сонгох алхамд оруулах сонголт юм. Жишээ нь эхний асуултын хариулт ямар байхаас шалтгаалж дараагийн асуултанд шилжих. Текст талбар нь асуултад бичгээр хариулах сонголт болно. Points хэсэгт оноог оруулна. Required хэсэг нь оюутан асуултад заавал хариулт өгөх шаардлагыг тавьж өгнө. Long answer буюу урт болон богино хариулт оруулах сонголт байрлана.
Баруун доод болон байрших 3 цэг бүхий талбарт subtitle буюу дэд гарчиг оруулах сонголтууд байршина. Restriction буюу хариултад хязгаар болон нөхцөл оруулах боломжууд байна. Математикийн томьёо оруулах боломж мөн байна. Rating буюу үнэлгээ өгөх асуулт оруулах. Баруун доод болон байрших 3 цэг бүхий талбарт subtitle буюу дэд гарчиг оруулах сонголт байршина. Мөн label буюу үнэлгээний утга оруулах сонголт байна. Date буюу он сар хариулт асуулт оруулах. Баруун доод болон байрших 3 цэг бүхий талбарт subtitle буюу дэд гарчиг оруулах сонголтууд байршина. Мөн add branching хариултын сонголтоос хамаарч дараагийн асуултуудыг сонгох алхамд оруулах цэс байрлана. Баруун болон байрлах цэсийг задлахад ranking буюу асуултын эренб өөрчлөх, Likert буюу олон асуулт хариулт оруулах боломжтой. File upload буюу хариултыг файлаар авах асуулт оруулах, section буюу асуултуудыг хэсэгчлэн бүлэглэх сонголтууд байна. Preview хэсэгт бэлтгэсэн асуулт хариултыг харагдах байдлыг урьдчилан харах, хариулж турших хэсэг байна. Дэм хэсэгт загвар сонгох буюу шалгалтын талбарын арын зургийг сонгоно. Share буюу бэлтгэсэн шалгалтын бусдад түгээх тохиргоо энд байрлана. Send and collect responses хэсэг нь шалгалт өгөх холбоосыг хуулж авах бөгөөд дараах хоёр сонголттой. Anyone with the link can respond буюу холбоосыг авсан дурын хүн шалгалт өгөх. Only people in my organization can respond буюу заавал Монгол Улсын их сургуулийн албан цахим хаягтай хэрэглэгч шалгалт өгөх боломжтой холбоос гаргах сонголт юм а. Холбоосыг гаргаж авахд дараах 4 төрлийн сонголт бий. 1-р текст хэлбэрээр авах, 2-р QR код хэлбэрээр авах, 3-р embed хэлбэрээр авах, 4-т цахим хаяг руу илгээх юм. Share as template. Энэ хэсгийн холбоосыг авснаар та үүсгэсэн шалгалтаа хувилах боломжтой. Share to collaborate хэсэг нь бусад хэрэглэгчид админ эрх оноох буюу шалгалтыг засварлах, шалгалтын үр дүн харах зэрэг эрхүүдийг тухайн хэрэглэгчид оноож өгөх юм а. Энэ нь дараах хоёр сонголттой. Office 365 бүртгэлтэй хэрэглэгчид болон Монгол Улсын их сургуулийн албан цахим хаягтай хэрэглэгчид админ эрх өгөх. Нөгөө нь Монгол Улсын их сургуулийн албан цахим хаягтай хэрэглэгчид админ эрх өгөх юм а. Шалгалтын үндсэн тохиргоо нь баруун дээд болонгийн цэсний settings талбарт байршина. Эндээс хамгийн ихэнд байрших option for quiz сонголт нь шалгалтын зөв хариултыг шалгалт өгч дууссаны дараа оюутанд харуулах хэсэг сонголт юм. Харин who can fill out this form хэсэг нь шалгалтыг хэн өгч болохыг тохируулах сонголт юм. Эхний сонголт буюу anyone with the link can respond хэсэг нь шалгалтын холбоосыг мэдэж байгаа хүн бүр шалгалт өгч болох тохиргоо. Харин only people in my organization can respond сонголт нь заавал Монгол Улсын их сургуулийн цахим хаягаар нэвтэрч шалгалт өгөх сонголт юм а. Үүнд оюутны нэрийг авах шалгалтанд хавсгах. Нэг хүн шалгалтыг нэг удаа өгөх боломжуудыг оруулж өгнө. Options for responses буюу дараагийн хэсэг нь шалгалт өгөх боломжууд юм. Accept responses буюу шалгалтанд хариулт хүлээн авах хэсэг. Start date, end date буюу эхлэх дуусах хугацааг оруулах. Shuffle question буюу асуултуудыг санамсаргүй байдлаар сонгох.
Хэддэх асуултаас эхлэн санамсаргүй байдлаар сонголт хийх хязгаарыг тавьж өгч болно. Customize thank you message буюу шалгалт дууссаны дараа оюутанд харагдах тэмдэглэл. Notification хэсэг нь шалгалтын мэдээллийг цахим маягаар авч байх хэсэг сонголт юм а. Responses хэсэг нь шалгалтын үр дүнг харах, удирдах хэсэг юм. Эхний мөрөнд нийт шалгалт өгсөн хэрэглэгчдийн тоо, дундаж оноо, статус байршина. Review answers талбараас шалгалтын хариултыг оюутан тус бүрээр нь харах, шалгалт өгсөн хугацаа, авсан оноог харах боломжтой. Мөн Excel рүү хөрвүүлэх товч байрлана. Оюутны шалгалтын материалыг тус бүрээр болон нийт хувьссан байдлаар нь графиктай харах сонголтууд энд байрлана. Бэлтгэсэн квизийг Microsoft Teams програмд холбох. Дээрх зааварчилгаагаар Microsoft Form-д цахим шалгалтаа бэлдсэний дараа Teams програм руу нэвтэрч Teams-ийн чагсаалтаас шалгалт авах хичээлийн Teams руу дарж орно. Үүний дараа баруун дэд булангийн нэмэх товчдоор дарахад App-ийн жагсаалтаас Forms app-ыг сонгосны дараа дараах сонголтууд гарч ирнэ. Create a shared form that your team can edit and see results сонголт нь тухайн тимийн бүх гишүүд хандах засварлах эрхтэйгээр үүсэх форм quiz юм. Add an existing form гэсэн хоёр дахь сонголтоор үүсгэсэн quiz-ийн нэрийг сонгоно. Сонгосны дараа дараах 3 сонголтоос эрхийн зохицуулалт хийж өгнө. Нэгдүгээрт collect responses гишүүд зөвхөн хариулт өгөх байдлаар Teams-д оруулах. Хоёрдугаарт show result гишүүд шалгалтын үр дүнг харуулах. Гуравдугаарт collaborate буюу гишүүд хариулт өгөх шалгалтын материалыг засварлах, үр дүнг харах админ эрхтэй болохыг анхаарна. Тухайн хичээлийн Teams-ийн чат хэсэгт мессеж хэлбэрээр оюутнуудад харагдаж шалгалтын хугацаа эхэлсэн үед оюутнууд цахим шалгалт өгөх боломжтой болох юм. Teams-ийн чат хэсгээр шалгалтын хугацаа болон холбогдох мэдээллийг оруулж өгнө. Жишээ нь шалгалтын эхлэх хугацаа 11:30-аас 12 цаг 30 минут хүртэл. Шалгалтын хугацаа дуусгахаас өмнө шалгалт дуусгах submit товчийг дарсан байхыг анхаарна гэх мэт. Танд амжилт хүсье.